За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Алтан цэцэг гэдэг би NRCC судалгааны компани гүйцэтгэх захирал байна. За өнөөдөр та бүхэнд би NRCC компани Монгол улсын хэмжээнд үнэлдэг хэрэглэгчийн итгэлийн индексийн судалгааны үр дүнгээс товч танилцуулъя. За хэрэглэгчийн итгэлийн индекс үнэлэх судалгааг манай компани орон даяар улирал тутам явуулдаг байгаа. За энэ удаад би та бүхэнд 2024 оны 3 дугаар улирлын мэдээллийг танилцуулах гэж байна. 2024 оны 3 дугаар улирлын байдлаар хэрэглэгчийн итгэлийн индекс 114.8 гэж үнэлэгдсэн байна. За энэ үнэлгээ нь бол өмнөх улиралтай харьцуулахад 6.1 пунктээр, жилийн өмнөхтэй харьцуулахад 9.8 пунктээр өндөр үзүүлэлт юм. За хэрэглэгчийн итгэл ийхүү сайжрахад гол нөлөөсөн хүчин зүйлс гэвэл хэрэглэгчдийн өнөө эдийн засгийн өнөөгийн байдалд итгэх итгэл, за мөн ирээдүйн хүлээлт аль аль нь сайжирснаас ийм үр дүн гарчээ. За манай судалгаа мөн хэрэглэгчийн итгэлийн индексийг бүс нутгаар үнэлдэг байгаа. За бүсүүдийн хувьд бол ихэнх бүс нутагт хэрэглэгчийн итгэлийн индекс өссөн байна. Гэхдээ баруун бүс нутаг болон төвийн бүс нутагт хэрэглэгчийн итгэлийн индекс эрс сайжирсан үр дүн гарчээ. Харин хангаан бүсийн хувьд бол хэрэглэгчийн итгэлийн индекс харьцангуй бага хэмжээгээр сайжирсан байна. За зүүн бүсийн хувьд бол хэрэглэгчийн итгэлийн индекс үл ялэг буурсан ийм үр дүн гарсан байна. За энэхүү судалгааныхаа хүрээнд бид нар бас Монгол улсын хэрэглэгчдийн удаа эдлгээтэй бараа бүтээгдэхүүний худалдаа авалтын төлөвлөгөөг бас асууж мэдээлдэг байгаа. За манай хэрэглэгчдийн 34.3% нь эх 1 жилийн хугацаанд удаа эдлгээтэй бараа бүтээгдэхүүн худалдаж авахар төлөвлөж байгаа гэж хариулсан байна. Энэ нь жилийн өмнөхтэй харьцуулахад 4.1 пунктээр, за өмнөх улирлаас бол 10.1 пунктээр буурсан ийм үр дүн гарсан байна. За хэрэглэгчдийн өгсөн мэдээлэлээс үзэхэд 5.6% нь эх 1 жилийн хугацаанд үл хөдлөх хөрөнгө худалдаж авахар төлөвлөж байна. 8.3% нь автомашин худалдаж авахар төлөвлөж байна. За харин эд хогшил цахилгаан бараа 17.8% нь худалдаж авах төлөвлөгөөтэй байгаа гэж мэдээлсэн байна. За удаа эдлгээтэй бараа бүтээгдэхүүний бууралдад гол нөлөөсөн хүчин зүйл нь гэвэл автомашин болон аялал жуулчлалын эрэлт буурж байгаа нь энэхүү одоо нийт эрэлт буурахад гол нөлөөсөн хүчин зүйлс нь байна.